батулга. Ард түмний хөөмэн самуунд. Ийм үг үүрч гадна чинэ би бас сонсонгүй. Бүрэнхий сайдад хүнийг ч нэр төвшүүлэхгүй. Тэрдүү ортыг маргав. Төшөв рүү ортыг маргав болсоо байдаг биз. Бид нар хамтаа ядах ёстой болохоос биш. Бид нар хамтаа ядах ёстой. Тэрс үүдэхэд би билээ. За баярлалаа үзэгчдээ. Ламгийн төв хөтөлбөрийн ярилцлагын хэсэг эхлэхэд бэлбэлсэн. Бид бүхэнтэй, бид бүхний урилгыг хүлээж авч Монгол Улсын 27 дахь ерөнхий сайдаар ажиллаж байсан одоо улсын хурлын гишүүнээр ажиллаж буй Нурмын Алтан Уугийг ярилцахад бэлэн болсон байна. Ярилцлагад орох урилгыг хүлээж авсан танд баярлалаа. За. Танай парламент за энэ өдрүүдэд намрын чуулгана хааж байна. За өнгөрсөн намрын чуулганы төгсгөлд орж ирсэн асуудлаас ер нь хоёлаа яриагаа эхэлчихье гэж бодсон. За энэ дээр ер нь олон нийт тэр улс төрийн намууд, улс төрч тэр талцал ямар нэгэн байдлаар бие биенээ үүсгэсэн нөхцөл байдлууд яригдаад байгаа учраас энэ хөрөнгө оруулалтын хууль дээр 2013 онд хийсэн тэр өөрчлөлт. За ер нь энэ хөрөнгө оруулалтын хууль дээр Алтан Уугийн гишүүн ер нь ямар байр суурьтай байна? За энэ яг өнөөдөр өргөн барьчаад байгаа төслөөрөө бол энэ хөрөнгө оруулалтын хуулийг бол баталж болохгүй байна. Яагаад гэдэг асуулт үүснэ дээ. Тэгэхээр энэ хууль анх 93 онд батлагдсан юм байлээ. Тэгээд 13 онд дахиж өөрчлөлт орсон юм байлээ. Тэгээд одоо хэдүү чинь 24 онд орж байна шүү дээ. Тэгэхээр ер нь бол хууль бол ингээд тэр 93 оны хуулийг 20 жилийн дараа 13 онд өөрчлөлт оруулад 13 оны хуулийг 24 онд гэдэг чинь дахиад 10 жилийн дараа өөрчлөлт оруулаад ингэ явж болно. Ер нь амьдрал баян юм чинь тухайн үеийн цаг үеийн нөхцөл байдал, улс орны эдийн засаг олон нөхцөл байдлаас хамаарат тухайн үеийн хууль бол тухайн үедэл одоо зөгцөж гарддаг байхгүй. Тэгээ өөрчлөлтүүдийг бол бие ял бол буруу гэхгүй байна. Өөрчлөгдөж явах хэрэгтэй. Сайжирч явах хэрэгтэй, шинжлэхэж явах хэрэгтэй. Харин энэ сүүлчийн хувьлбар одоо манай Хөрлбаатарын нэртэй холбоотой байдаг шиг энэ ер нь хариуцсан сайд нь оруулдаг л да. Тийм учраас Хөрлбаатарын нэр гараад байгаа. Тэгэхээр Хөрлбаатарын оруулж байгаа төсөл дээр бол нийгэм алга болчиход байгаа. Тэр бол 93 оны хууль дээр ч байсан, 13 оны хууль дээр ч байсан. А хөрөнгө оруулагч гэж хэний хэлэх үг гэхээр за яг ялгаатай байна. Гэхдээ аль алин дээр нь 100 мянган доллар гэдэг үг байгаа шүү. За өмнө одоогийн байгаа хууль дээр бол байсан. Хоёулын дээр нь энэ хоёр хуулийн дээр нь 100 мянган доллараас доошгүй хөрөнгө оруулна гэж байгаа байхгүй. А тэр мэн энэ өргөн барьчид байгаа дээр байхгүй. Тэрс гол асуудал энд л байгаа. Түүнээс нэг 60 жил 40 жил 60 жил 40 жил яриад нь шүү дээ. Тэр бол 93 оныхт ч байсан, 13 оныхт ч байсан. Одоо энд ч байгаа юм бил. Одоо ямар ч хөрөнгө оруулахгүйгээр Монголд газар ашиглаж болно гэсэн юм хууль болчихсон. Эзэмшиж болно гэдэгт 2013 оны хууль дээр 1993 оны хууль дээр байгаагүй нэг үг нэмэгдсэн байдаг. Нэмэгдсэн тэр үнэ эзэмшиж гэж. Энэ ер нь энэ төслийн санаа яагаад гарсан? Энэ юг та эргээ санаж байна. 2013 онд та ерөнхий сайд байсан шүү дээ. Би санахгүй шүү дээ. Тэр чинь одоо Хөрлбаатар оруулсан шиг тэр үед хариуцсан сайдлаар оруулдаг байхгүй. Сайд оруулсан. Тэгээд засан газар оруулж ирж байгаа. Нөгөө юм аа зүгээр оруулахгүй шүү дээ. Тэгвэл юмас судална. Та болон дээр нэлийн дэлгэрэнгүй ярих. Хоёр сонсгол явлаа. За ихний сонсголттой холбоотой хөгжлийн банктай холбоотой асуудлаар би ер нь энэ асуултаа эхлээд асууя гэж байна. За таны хөгжлийн банкны хэрэгт холбогдуулж ялагдагчаар татсан. За гишүүний бүрэн эрхийг төгтөлзүүлэх асуудал хүртэл орж ирсэн. За эцсийн дүндээ шүүх хурал болоод дуусах Алтан Уугийн гэдэг хүн буруугүй байна гэдэг шүүхийн шийдвэр гарсан. За энэ үйл процессыг ер нь бол үйл процессыг бүгд нь мэдэж байна. Энд ямар улс төр яваад яагаад таны нэр орж ирв? Та энэ дээр одоо хариулт өгөх болсон байна. Би ер нь 20 онд орж ирээд их цочсон шүү дээ. Тэгээд энэ болохгүй байгаа юм ийг бол би болохгүй байна ээ. Энийгээ зөв болгаач ээ гэж ярьж ирсэн. Нэг жил ирсэн. Хоёр жил ирсэн. Өөдөөс ямар хариу өгдөг байсан гэж сүулдэ. Энийг муу юм ийг юм уу болгаач ээ гэж дууг болгож болдгоо юм. Аа, сайн сансан надад бас хэлж ирсэн ард энэ юм. Та таныг одоо бүх асуудлаар ингэ шүүмжлээд байхгүй. Би одоо юм шүмжлээд байгаа ш. Би энэ юм зөв парламент гэдэг тогтолцоо маань зөв байгаасаа. Иргэдтэйгээ харилцдаг харилцаа зөв байгаасаа.
Засгийн газар бас нэг иргэдэхэд төлөө ажилласаа. Би нэг засгийн газрын тухай яриаггүй шүү дээ. Хэдэн засгийн газар боллоо тийм. Биеийн байдлаар санаагаа хэлээд байгаа байхгүй. Гэтэл хүлээж авахтай шал өөр. Иргэдэг шүмжлэхээр одоо баг эсрэг хилэнгүүт нь шоронд аваач хийчихдэг шүү дээ. Тэнгүүт алт үгийн шоронд явуулах арга юу байна ол гэсэн. Тэгээ яашаа. Дахиад одоо нэг хүний нэр хэлэхээс Төгслийн банкны асуудлыг улс төрийн хэрэг болгох хөрөх гэж оролдсон. Хин. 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 Хиний би шууд хэлэхгүй эрх баримт зардын нам. Тэгтээ хамгийн ихний үйлдэлийг Хүрл Батар хийсэн. Юу гэж хийсэн гэж? Төгслийн банкны асуудал одоо чаас энэ өндөр цэцэг эхэлсэн ч дээ. Төрх юм ин. Энэ уг нь буруу юм хийгээгүй байхгүй эхэлсэн. Өндөр цэцгийг эхлэхээс өмнө Хүрл Батар юу гэж ихсэн битгүү? Би баримттай ярьж байна. За. Хөгжлийн банкыг дампууруулсан хүн чинь энэ солонгосуудыг хөөж явуулаад дампууруулсан хүн чинь алтан уу гшүү гэдэг энэ үгэлбэрийг Хүрл Батар гэдэг засгийн газрын гишүүн их хурлын гишүүн сайд хүн Twitter жиргэж байгаа олон нийтэд ингэж мэдээлэл өгч байгаа. Эндээс эхэлсэн. Эндээс эхлээл би дадраа би ойлгож байгаа. За. Эдгэр чинь намайг энэ рүү татаж оруулах гэдэг оролдлого хийж. Тэгэд гэл ахуулавсан өгсөн тий асуудал байхгүй шүү дээ. А тэгээд намайг яаж яаж гэхэл ганц удаа асуухгүйгээр шууд дуудаад таны яллагдчих болголоо гэж. Би тэг ямар асуудлаар намайг яллагдчих болгож байна. Оо танаа засгийн газрын тогтоолтой холбоотой асуудал. Засгийн газрын тогтоол гэдэг чинь алтан үеийн тогтоол биш. Тэг чи засгийн газрын тогтоол өх Монгол улсын. Монгол улсын засгийн газрын тогтоолыг авилгалтай тэмцэх газар байна уу? Хи прокурор өн хин нэгэн хүн өрөөс халдах хэсгүү байхгүй. Ягаад гэхээр бид нар одоо явсаар байгаад тавга бидний нөгөө нэг 90 оны зарчмад алгуулж эхэлж байна. Засаглал угаах хонлоор болвол хуулийг тогтоодог нэг хурл. Аа хуулийг хэрэгжүүлдэг нь бол засгийн газар. Асуудал гарвал шүүх шийддэг байхгүй. Гэтэл авилгалтай тэмцэх газар прокурор гэдэг чинь үндсэндээ юуны их хурлын харьяаны газрууд байхгүй. Тэд нар нөгөө эрх мэдлийг ашиглаад нөгөө засгийн газар руу халдаж болохгүй гэсэн юм өөрчлөлт хийлж. За ингэж л татаж оруулсан юм да. Тэгээ яах юм үннээр явсаар байгаадык энэ тэгт их том асуудал хөндсөн шүү. Энэ хожим төвхөнд нэг юм үлдэх байх. За. Энэ бол алтан үеийг одоо бясаага алах гэ байшингаа шатах шахсан байхгүй. Чи тэр засгийн газрын тогтоолыг буруу гаргаж ийгэвэл тэгвэл Монгол улсын үе үеийн бүх ерөнхий сайд засгийн газрын гишүүн бүгд дээр шоронд яв. Хэн захиалсан мэдэхгүй тэд нар ойлгосон байх. Энд ч нэр юм алт үеийг шоронд хийх гэж байгаа сүйд нь одоо энэний хойноос хэ явах уу? Оёрд нь явна, хөрсөх явна. Бүх ерөнхий сайд нь шоронд орж шүүд. Тэгтээ хэл ахвал авилгал өгсөн асуудал биш. Ямар асуудалар вэ? Засгийн газрын тогтоол гаргасан асуудал. Би энийг гаргасан асуудал. Би энийг бол бүр ерөөсөө юу гэж боддог ихлээр энэ хэвэн манай артын намын гэдэг юм уу энэ эрх баригчдын зарим нь ойлгоогүй байна. Доогор бас зарим хүн хэлсэн байна. Энэ бол гадны сонирхол явсан. Гадны? Гадны сонирхол. Чи Монгол улсын хэн нэгэн ерөнхий сайдыг засгийн газрын тогтоолоор нь шүүдэг болчих юм бол танаа Монгол улсад ерөнхий сайд олдох юм уу нэгдүгээрт. Хоёрдугаар тэр хүн ажил хийх юм уу? Гуравдугаар шийдвэр гаргах юм уу? Ойлгов уу? Ингээд ерөөсөө манай улсын ингээд системээр нь ураах юм. Ордлого хийс. Харин би шүүхэд бол баярлж байгаа. Шүүх бол дахиад би хэлчихв. За. 80 хүний хэрэг гэж байж болох уу? Нэг асуулт. За мэдээж энэ парламент яг энэ цаг үед одоо өмнөх үе энэ цаг үеийн хэл ахуулга болохгүй бүтэхгүй бүхний ярихын тулд илчлэхийн тулд олон үйлдэлүүдийг хийж байна. Гэхдээ нэг асуулт байна. Тэр 80 хүний одоо 80 хүнтэй дөрвөн ажхуй нэгжтэй тэр хөгжлийн банкны хэргийн 42 нь цагаатсан 30 хэдэн хүн нь буруутагдсан. Өөрөөр хэлбэл энэ ч 50% гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нэг л асуулт. Прокурор хүн хилмигдүүлээд ийн үү? Шүүх хэрэг завшуулаад ийн үү? Гэдэг асуудал байна. Орж ирсэн хэрэг нь 50-с дээшээ бараг 60 орчим хувийн энэ хүмүүс буруугүй байна гэдэг шийдэл гарчлаа шүү дээ. Тэгсэн. Гэтэл нөгөө талд нь прокурор энэ хүмүүс буруутаа байна гэдэг зүйлийг авилгата тэмцэх газар прокурор хууль хяналтын байгууллагын оруулж ирээд ялгад үгэнлэлттэйгээр шүүглэгэд бай. За.
энэ дээр та яг ямар бодлоо? За энэ дээр одоо бүгдээрээ ингээд манайхан монголчууд ч гэсэн одоо ёстой хилцэх сэдвч энэ байгаа. Тэгэхээр одоо ингээд хүнийг ингээд аваачаад гимтэн буруутан болгодог гурван үе шат байгаа. Нэгдүгээр үе шат нь бол мөрдөн. Талтыг үнэхээр тэгсэн бол гим буруутан юм уу гүмүү юм гэдэг мөрдөж нотлох ёстой байхгүй. А энэг мөрдөж нотолж яхад нь прокурор гэдэг нөхөр хуулийнхаа дагуу юм хийж гэнэ үү? За чи энэг тийг инг гэдэг хянж яхах ёстой байхгүй. Тэгээд тэр хүний хэргийг нотлоод тийм байна гэмт хэрэг хийсэн байна, тийм зүйл ангийн ийм юм хийсэн байна гэд прокуратага прокурор нь үзээд тэрнийг шүүх рүү өгдөг байх. Тэг шүүх нь эдгээр тэгээд нийлж хилж хилж 80 хүн хэрэг хийсэн байна гэд оруулсан чи шүүх нь 40 хэдэн хүн нь үгүй байж тэ гэж хэллээ шээ. Энэ л гол асуулт байна. Тий. Тэгэхээр хаана бид нар алдаа дутагдлаа хаамаар байна? Эндээс дахиад би нэг анхны өгүүлбэр чанд хэлсэн шээ. Юурээсээ өөрснийхөө гим буруу бид нар алдаа хийж гэнэ үү гэж хинч бодхоо байсан бэ? Амар юм барьта болцсон. Харин эсрэг нь тэр юм юу гэж хуцаад байгаа юм бэ? Тэрэн дээр хэрэг бол гэдэг болцсон баг. Тач тийм л шээ. Манай хэлбэгт орж ивээс ихж гарсныг үгүй дээ. Үгэн дор алтуу ёо, үгэн дорхгүй шорон дор ч. Битгээр нь хуцаар л гэсэн. Яаж вэ? Бид нар Монголын төлөө ажиллах ёстой юм уу? Хэн нэг нь ерөнхийлөгчийн төлөө ажиллах ёстой юм уу? А хэн нэг нь одоо их хурлын даргаын төлөө ажиллах ёстой юм уу? Тийм юм байхгүй мэй гэж хэлсэн бэ. Тэрнийхээ шанги яаж авсны мэдсэн үү? Гэтэ тэр алтуу үед өгөөд байгаа шам биш байхгүй. Монголыг амар хорлсон. Тэгвэл чамааг өгсөн л гэсэн. Огцруул зүгээр хайдаг гэж бодож гинүү. Би эд он докторлал 14 оны 11 сар 15 он, 16 он, 17 он, 18 он, 19 он 5 жил би миний хамаатан ойр садан төрсөн дүү охин охин бүгд хэлмэгцсэн. Шоронд хийх нь хийсэн. Тэгэхээр ийм муухай тогтолцоог би болгосныхын төлөө Монголын энэ арчил гэдэг энэ арчсан тогтолцоо зөв явж исэн чинь хууль хяналтын байгууллагыг нэг ерөнхийлөгч гарч ирээд атгадаг атгаж Монгол улсын энэ арчсан тогтолцоог алж хийснийхэн төлөө би илбэг дуржиг ингэдэг байхгүй юу? Түүс тэр алтын өгцруулах яах вэ? Гэхдээ ийм хор дагуурт байхгүй. Тэрний хор уршиг одоо өнөөдрийн ноён эрдэсэд нэг юм яриад би бас ойлгохгүй. Гэний элбэг дурч юм яагаан би голдөө тавигдсан шүүгч нэр гэл нэг юм яриад байгаа. Гэхдээ тийм шүүгч байдаг болвол тавигдсан байж болно шүү дээ. Гэхдээ тэр шүүгч нь үнэхээр буруу шүүгэд байгаа бол одоо энд чи бид нар шүүхийн сахилгын хороо гэд манай харин ардын намын санаачлаа сайн юм хийсэн. Тэр нь шүүхийн сахилгын хороо гэж гаргаад шүүгч хөрөө буруу шүүгэд байвал тэрнийг арах хэмж авдаг юм хийсэн баг. Гэхдээ тэрнийг ажилуулахгүй гэхдээ тэрний нөхдөд муу юм хийсэн л дээ. Гэхдээ үргэлж тэрний юу хамаг буруугаа чигчээд өнөөдөр юмаа сайжруулахгүй ингээс ухадаг. За хоёлаа яриагаа системтэйгээр үргэлжлүүлээ. Яг энэ асуудал руу орно. Одоо тэр 14 оны огцролт ч юм уу тэрнээс хойш хонглоор та өөрийгөө одоо чирүүлсэн гэж ярьж байгаа. Хонгил гэдэг нь нарийн юм билдсэн байнэ дээ. Би чамтай нэг юм орж ирэх хэлсэн шүү. Бүх юм асуу. Тийм ээ? Тэгээд тийм бидний асуу гэж хэлэх юм байхгүй шүү. Одоо хөгжлийн банктай холбоотой хэргийг тань дээр одоо яригдсан хэргийг эргүүлэн татах асуудлыг хоёулаа ярилаа. За тэгвэл одоо хөгжлийн банк чинь яагаад ингэж энэ асуудал болсон юм бэ гэвэл нөгөө бонд руу орж ирнэ. За. За оны өмнө за би холбоо асууч. Оны өмнө үр дарлаа. Ардын намынхаа үр дарсан. За. Үр дарсан. Энэ бол одоо 10 хэдэн жил явж ирсэн Монгол улсын үрийг дарлаа гэдэг зүйл хэлсэн. Бондыг босгосон гол зорилго нь яг юу байсан юм бэ? Миний ойлголтоор бол төмөр зам байсан гэж би уншиж харж сонсож ирсэн. Бонд босгосон шалтгаан нь юу вэ? За лавуу уучлаарай. Ганцхан юм асууч. За. Монгол улс хэдэн төрлийн бонд босгосон юм? Чам тоо байна уу? Би тоог нь хэлж мэдэхгүй. Гэхдээ 10 хэдэн төрлийн бонд. За би одоо хоёулаа хэлж. Нэрэл нь бол хэлж болно. Тэгвэл ямар нэвтрүүлэг дээрээ би нэг аваад ирсэн гэдэг шиг. Монгол улс шүү дээ. 14 төрлийн бонд босгож байгаа. За. За. Одоо манайхан юу ярьдаг гэж ганцхан бонд ярьдаг. Арахгүй. Ягаад гэвэл тэр бондоор бид нэр нүдэнд чи харагдаж гарт чин баригдах юм хийцсэн баг. Чингис бонд. Гэтэл Чингис бондын өмнө ямар бонд босгосон гэхээр евро бонд гэж босгосон баг. Батул Цүү Батулд тэргээр юу хийсэн?
Чингис Бонд ойлгогдсон, Самура Бонд босгосон. Эрдэнэ нутгийн үед Дэмсаан Бонд босгосон. Болрын үед Мацала Бонд босгосон. Чойлс сөрөнгөө үед Хуралдаа, Чойлс сөрөнгөө үед Гэрээгээ. Хөгжлийн банк өөрөө 500 саяг. Хүрлбатрын үед Номад Бонд. Сентюри. Жохлонгийн үед Сентюри. Сентюри нэг олон тоотой гэж байгаа. Энд чинь нэг 2 3 гэж байна. Ингээд солиод ингээд 14 төрлийн бонд босгосон. Бонд босгож байгаа буруу гэж юус хэлэхгүй. За би чонд одоо нэг юм хэлье. Одоо ер нь би нэг жаахан ширүүн яриад байгаа байхгүй. За. Хүн ингээд улс орноо бодоод, ард түмэндээ бодоод за яшигдаа. Би ч өөрөө засагт байсан байхгүй. Батуулдын засаг, Баярын засагт. Нөгөө нэг 8 сарын 1 болоо 5 8 өргөдөөд ингээд за одоо ингээд хэрэлдсэн. За тэр хүмүүс ядарсан байсан. Хүмүүс ингээд яах юм бэ? Ингээд хамтраад ажиллаж ажилласан шүү дээ. Тэр засгийн газрын хамгийн одоо хичүү хийсэн юм нь бол нөгөө амлсан сая сая 500 мянга сая 1.51 сая төгрөг. А сая 500 мянга төгрөг иргэдтэй тавилын намаас амлчихсан. Тараасан уу тараасан? Чалкото гэрээ байгуулад тараасан гэдэг. Тэгтээ яасан гэж? Уу чи ингээд хүнд ингээд амлцсан амлттай байж байгаа хэдүүлээ ингээд нөгөө амлт өгөх чинь мөнгө чинь байхгүй. Одоо хайчих юм. Зээл авнаад. Чалкогоос 350 сая хүүтэй авсан. Оюу толгоогоос 250 сая хүүт доллар шүү. 600 сая доллар хүүтэй явж байна. Монгол банкнаас зээл авсан. Бүх хамж шимж болох газруудаас зээл аваад тэгтээ 12 оны сонгуул болох гэдэг учраас би бол чимээгүй л явж байсан. Нөгөөдхө тарайг л тараасан. Гүүц тараа чадсан уу? Чадаагүй. Дутуу. Одоо мартаагүй бол дархан дээр сангийн сайд нь өөрийнхөө тойрог дээр тараагад олон аймаг тараагдаг байхгүй. Гэхдээ шээд. За ингэсний үр дүнд хэдэн тэрбум Америк долларын өөр үлдээд үлдсэн. Яг 1 тэрбум 500 орчим сая долларын өөр зөвхөн энэ одоо халамжинд тараасан мөнгөнд юм байсан. Би тэг Батбаяр сайдтай бол баярлдаг, Улаан сайдтай баярлдаг. Тэг одоо ийм нөхцөл бид нар одоо яах вэ гэхээр одоо гарч ирэл гонших нь бол гонших нь да тий. Баахан мөнгө тараагаад одоо ийм өр ширэнд улс орныг оруулаад ингэж аль чайчхаад эднэр ястаа би тэгээгүй л дээ. Бид нар ингээд хүнд байдалд байсан одоо ингэсэн. А одоо эднэр ингээд цаг хугацаа өнгөрөхөөр хэрэг бид нар л өөр хийчихсэн юм шиг яриад эхлэхээр би энэ бодит үнийг хэлж. За ингээд 1.5. Тэгээ яах вэ гэхээр бонд усах гэсэн. Их хурлын шийдвэртэй байхгүй. Уг нь 5 тэрбум гэсэн. Тэгээ эхний ээлж 1.5-ыг босгох гэсэн. Ингээл 1.5 бос. За ингээд дараагаар Евро бондын дараа Чингис бонд тэгээд ингээд цааш явж. За энэ 1.5 тэрбум Америк доллараар энэгээр яг юг санхүүжүүлэх гэдэг үндсэн концепттэй байсан юм бэ? Яг бүтээн байгуулалт. Тэр нь за бүтээн байгуулалтын дотор хамгийн нэгдүгээр хэлий. Тэр үед 21 аймагс чинь 8 аймаг л хатуурчлалтаа замар болгоцсон. Тэгэхээр манай Батбаяр сайд хөгжлийн сайд байсан, Улаан сайд сангийн сайд байсан манай засаг дээр ингэж яриад Монгол банкч оролцсон. Юурээс улс орны хөгжилд тэр тусмаа одоо ингэж өөрөө өөрөнд орцсон. Тэгээд нөгөө нэг эдийн засгийн өсөлт нь буурсан юм үед бол дэд үцэн хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй гэж. Онл ярьж штэ мэдлэггүй хүмүүс биш энэ дэд хүмүүс. Тэгэхээр яах вэ гэхээр бид нэрээс бондо босгоод 14 аймагт төв холбоо. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал. Цахилгаан дулаан хүч хүрхээ байлаа. Улс орныхаа хөгжилд саад болж игэл. Энийг чадлыг нэмэ. За. Гуравдугаар асуудал. Үйлдвэрлэлийг дэмжээ. Бүх юм гаднаас, бүх юм гадны юм иддэг, уудаг, хэргэлдэг, өмсдөг, зүудэг. Тэр байтугай цементтэй зүудэг, тэр байтугай армут төрийн төмөрөө зүудэг. За гуравдугаар нь. Дөрөвдөг нь. Гурван үндсэн том юмд л бид нэр чиглүүлээ гэсэн. Гэхдээ өнөөдөр цемент зөөхө болцсон шүү дээ. Хөшлөөгөө гаднаас цемент зөөхө болохоор яад юм гэхэлэр 300 сая доллар гадагшаа гарахаа болчихдог л байхгүй. Тэгэхээр чин валютыг хайгаад байх хэрэгцээ 300 сая доллар багасч байгаа байхгүй. Одоо би чамаа нэр асуусан дээр хэлчихье. Би ингээд за яах юм бэ? А ер нь тэгтээ энэ худал хэлдэг хүмүүст аюу дургу болсон. Одоо энэ Хөрлбатар явах уу ер нь би амар дургу. Одоо чи ингээд чамтай нэвтрүүлэг дээр орсон зэрэгтэй. Чи орж ирээд ингээд юм хэлэх хэрэгтэй шүү дээ. 10 хэдэн төрлийн бонд босгосон юм аа. Бид нар яагаад бонд босгоод байсан гэхэлээ. Одоо яг ингээд нэг бондыг төлөх гэсэн чинь бэлэн мөнгө байхгүйсэн. Бэлэн ч байхгүй. Өөрөөр санхүүжүүлээ. Тэгэхээр бид нар өөр нэртэй бонд босгоод тэр бондороо энийгээ дараал
Тэгэл тэр бомд дахиад өрөх байхгүй. Яагаад ингэ хэлчих болохгүй юм бэ? Энд дэр нэг асуулт байна. За тэг. За гурван ерөнхий том ажлуудыг хийх санаачлагтаагаар, бодлоготойгоор, концепттойгоор энэ бонд туссан юм байна. Тухайн үеийн үйл явдлыг гэсэн би буруу санааг бол Америкт очиод таны хоёр сайд нэг буудалд гал малын тахлага хийлээ гэсэн сургу байсан. Тэр үед 1.5 тэрбум Америк долларын бонд босч ирсэн үйл явц болсон. Энэ бонд үр ашигтай байж чадсан бол дараа дараагийн бондууд босох шаардлага байсан уу? Монгол нэмж өрөнд орох байсан уу гэдэг асуулт байдаг. За зөв. Наадхи чи ингэж байгаа. Иргэн төлөгдөхгүйгээр эсвэл эргээд ашигтай өгөхгүйгээр мэдээж тодорхой хувьд нь явсан зэмтэй үйлдвэр гэдэг ч юм уу ашигтай зүйлүүдээр явсан. Түргэн хугацаанд эсвэл нь эргээд яг эдийн засгаа нөхөх хэмжээний төслүүд рүү орч чадав. 888 төсөл. За наад чи өгөөсгөгчд тэгж хилдэг юм. Тэгтээ тэр бас зүв. За. Тэгж асуух нь ч зүйтэй. Тэгэр ингээ бонд Монгол улс 1.5 тэрбум Америк доллар босгох гэж бонд босгох гэж байгаа гэдэг чинь энийг яаж төлөхөө ярина үсттэй. Тэглэх үү? Тэнийг биш. Алтууг ярихгүй маяг гэхэд сангийн яам чи тэрнийг ярина шүү дээ. Тэн танилцуулж өсөн хөвлөрүүдээс хэлж өгөх үү? За. За. Хамгийн наад захын өнөөдөр ингээ Дундгов аймгийн холовчий. Өнөөдөр шүү. Итэл Дундгов 5 жилийн дараа холбогдох байсан байхгүй юу? Төсөөс мөнгөний гаргаж холбож таарна да. Тэгнь. Хитэн сонгуулиар эднэр нөгөө грэдер аваач чинь нөгөө тэг хуссан гэж бодож байгаа нэг 50 метр газрыг. Ойлгоо. Тэгэхээр бид нар бол тэгж нөгөө PR хийж, шоу хийж ингэ тийм бодол байгаагүй. Үнэхээр зүтгэе юм хийе. Болохыг нь харуулад. Тэг хийсэн. За би өөрөөс чи асуух гэдэг. Тэгвэл 13 аймгийн төвийг бомдын мөнгө босгож холбоогүй бол хизээ холбож дуусах байсан. Төсвөөс гарсан мөнгнөөс хийвэл хизээ дуусах байсан. Хөө өнөөдөр байхгүй заяа. Тэгэхээр би ингэж хэлж тэр үед сангийн яамны танилцуулж ясаар. Тэгэхээр бид нар жил жилдл нэг ингээл одоо би дорнтын жишээ хэлээд. Бид нэг ингээд гарч ирээл ингээл нөгөө замаа холбоё гэсэн чинь дорнтын замын 120 км-ийг нэг нөхөр авцсан. Тэгээ би газар дээр нь бас уучлаад хэдэн км зам тавьдгийн жилдээ гэсэн 20. Чи хэдэн замтай км-тө 120. Гү чи тэр өгснэг хийгээд одоо ийм урт юм авчдгийг. Чи 5-6 жил тавих зам авцсан мэт гэсэн. Гү харин тэг яагаад чи одоо ингээл тавиад явж шүү дээ. Тэгээ манай засаг дээр ямар шийдвэр гарч ирсэн гэхээр манай хасгсаад энэ тэр хуваагаад чаддаг нүг. Олон компани. Тэг хурд. Бид нар дандаа ингээд нөгөө шүүмжлэлийг хүлээж авчи. Алдааг засаж тэг хурдтай хийжсэн. Тэгээ бодлоо та. 13 аймгийн төв. Би одоо энгийн хүн та нар тэгвэл 13 аймгийн төвчөө өнөөдөр хурд холбогдохгүй л байгаа. Дархны 200 км зам яаж тавьж байгаа юм бэ? Готой мич заримдаа ч уур хүрдэг. Тэгэхээр ийм байхгүй лог нь. Төсөөсөө гаргаад явахаар жил жил нэг ийм 5 км 20 км замтай яваад байна. Тэгэхээр энэнийг бондын зээл аваад ингэ хийч. Тэгвэл бондынхаа мөнгө чи яаж төлөх юм? Гэхдээ чи тэр зам тавих гэдэг нөгөө төсөв дээр тавьдсан мөнгө шүү дээ. Тэрнээс чинь ингэж оролж явах хэрэгтэй байхгүй юу? Энийг хийгээгүй байхгүй юу да эдгээр? Ойлгосноо. Төсвийн мөнгнөөс тодорхой хэмжээний нөөцүүдийг бий болгох хэрэгтэй. За би дахиад нэг муу юм хэлье. За. 19 онд би их хурлын гишүүн биш байсан. Би тэгтээ самбартаа байсан. Тэгээ би самбар дээр ингэж хажуунаас нь хараад санаа зовоод хэвээ хэвээ нөгөө бондо төлөх хэвээ мөнгөөр сумын төвийн клуб улаан булан мөрийгөө барьлаа ястаа. Тэгээ самбартлаа. Тэгээ би сангийн сайд нар цуглуулгалаар нь Хөрлөбаатар сайд бас очиад хэллээ. Хөрлөбаатараа би хоёр хэм гоох гэж ирсэн. Энэ тань миний хоолунд над чухал шүү. Нэгдүгээрт бондынхаа мөнгнүүдийг цуглуулаач. Төсвөөсөө ингээд жоорлаач. За. Жижиг сажиг нь битэн хөрөнгө оруулаач. Болохгүй. Хоёрдугаарт гадаадаас дахиж бонд биш шүү. Бусад төрлийн зээл битээ аваач. Хоёрхан юм хийсэн. Гэтэл нөхөр юу хийсэн гэхэлэр 20 оны сонгуульд зорлуулад нөгөө нэг 700 гаруй тэрүүн төгрөгнийл одоо шавар шухаан ажил хийдэг байхгүй юу? Хөрөнгө оруулалт гэдэг нь. Тэр нь хоёр дахин юмсан. Тэгэхээр Монгол улс яаж оролж байгаа гэж? Нэг 100 байшингийн суур тавиад нэг давхар тавиа явж исэн чинь дахиад 100 байшингийн суур тавих мөнгөг тавьчихсан. А гэтэр 100 байшингийн сүр нэмж тавих мөнгө бонд руу хийх хэрэгтэй байхгүй. За. За ийм байдлаар энэнийг болов л нь штэ. Зориуд гэж хэлье. Сонгуул зориулж
сонгуул зориулж ард түм таалагдахын тулд баахан байшингийн суур танаас өмнө гişүүд ноштой гэж ярьж штт. Гэхдээ би сүмэндэ ийм гоё юм ингээд. Гэхдээ энэ манай сүмийн энэ зүйл ийм гоё болцсон байгаа штт. Ингээл уссаа хорлож байгаа. За ингээд зээл авч хайж өвчхад тийм ээ. Дараа нь Чингис Бондыг баахан муулаад тэгээ Чингис Бондыг төлөх мөнгө аваачаад дахиад сүмийн төвд үр ашиггүй зарцуулт хийж чинь хөрөнгө оруулж байгаа гэх юм. Үнэхээр харамсалтай юм л энэ болоод байгаа. За дахиад нэг асуулт. Үйлдвэр дотоодын хэрэгцээг хангах хэмжээний үйлдвэрүүд байгуулъя. Аж ахуйн нэгжүүдийг дэмжиж гэсэн. Цементийн үйлдвэр миний санаанд бол цементийн үйлдвэр байна. Хоёр цементийн үйлдвэр байна. Мак болон Монполиметийн үйлдвэрийг санхүүжүүлсэн. За өөр ямар зүйлсийг одоо санхүүжүүл чадав? Дотоодын хэрэгцээгэ хангахгүй маа гэхэд боломжийн хэмжээнд ядаж өөрсдийнхөө аж ахуйн нэгжийнхаа төвшөнд ингээд ашигтай ажиллах хэмжээний зүйл хийж чадав. Барилгын тал дээр юусэн гурван хэм санхүүжүүлээ гэсэн. За. Тэгэхээр улс мянган юм байна. Нэгдүгээрт цемент гаднаас авахгүй. Хоёрдугаарт армат төрийн төмөр байхгүй. Аа. Маш чухал байшин. Ич дахиад цаана бодлоготой байхгүй. Ягаад тэгэхээр ипотекийн зээл 17% байсныг 8 болгоод явж шүү дээ. Тэгэхээр чин хүмүүс байшинд орох сонирхол нэмэгдээд тэр зээлэнд ороод ингээ хүмүүс байшинд савтуулна шүү. Байр савтуулах гэхээр чин гаднаас цементтэй зөөгөө гаднаас армат төр аваад байвал байшин савны чиг нь өндөр байж шүү. Энийг багсах бодлого байхгүй цаана. Дандаа бодлого. За ингээ армат төрийн төмөр гуравдах нь ингэсэн юм. Шил гэсэн. Тэгээ шил шилээ дотоод үйлдвэрлэдэг байлаа. Тэгээ шил хэрэггүй юм байна. Харин бид нар барилгын дүүргэгч материалууд хөөт бетон метон макийн блок блок гэх тийм ээ. А ийм юм дэмжиж гисэн. Ийм гурван юм дэмжигдсэн. А тэгээд тэр армат төрийн төмөр хийдэг дээр манай бэрн ингээд бүтлгүүтэд наан сануулч бид ихтэй баг хийчихэж байгаа байх гэж бодож байгаа. Бид нар нэг нээлт мэлт хийгээл яваад байна лээ. А читүү гэж байдгий. За. Манайх нөгөө нэг 17 он бас боож гэнэ үү? 7% тий 7% хүүтэй зээлийг өөрснөө 3% болгож хусдаг зээл биш үү? Тэрний чинь бид нар харин эсрэгээр нь Жидүүгийн санд 100 тэрбум төгрөг Чингис Бондоос өгч ирсэн. Тэрэнд бид нар оролцохгүй нөгөө Жидүү өгдөг тэр журмаараа өгөр. Тэрийгээр боссон өчнөө мянган өчнөө 100 үйлдвэр бий. Би одоо нэг очоод би бас олон үйлдвэрийн нээлтэн дээр очисон шүү дээ. Монгол чинь 30 үйлдвэр боссон гэхэд. Хэдэн тэрбумыг авсан ч гэсэн 2 тэрбумыг авсан л гэж. Би зээл өгдөг юм биш шүү дээ. Бид нар бол бодлого гаргаж тэр бодлогыг зөв хэрэгжүүлэхэд л байгуулгад ажиллахсан. Хангалттай хэмжээний жидүү боссон. За том юм бол хүн ингээд үйлдвэр ихлээр ингээд үйлдвэр хаад. Цахилгаан станц 4-р цахилгаан станцын чадлыг 123 мегаваттар нэмэгдүүлсэн. 3-р цахилгаан станцын чадлыг 50 мегаваттар нэмэгдүүлсэн. Ингээд 200 орчим мегаваттар Монголын цахилгааны чадлыг нэмэгдүүлсэн. Энэ амгланд амгалын станц гэдэг нэг ороод энэ болохоор ялгаатай. Энэ болохоор цахилгаан үйлдвэрлэдэггүй байхгүй зөвхөн дулаан гаргах. Энэ өөрөө ямар чадалтай вэ? Энэ өөрөө дахныг бүрэн хангах дулааны станц гэсэн. Тэр үйлдвэр станцыг үйлдвэрлэсэн гэж тийм. Энийг бид нэр энд босгосон. Энийг хэдэн жил ярьсан гэж бодож байна? 20 жил ярьсан байл. За манай цахилгаан станц манай одоо эрчим хүчний ч юм уу энэ том төслүүд бол одоо 20 30 жилээр яригддаг явж өгдгөл зүйл шүү дээ. Одоо амгийн сүүлийн зүйл одоо цахилгаан станц. Хийчих болдог л ахгүй. За хөгжлийн банкнаас хоёлаа бондын гөр төлбөртэй холбоотой, дээрээс нь бондын зарцуулалттай холбоотой зүйлийг ярьслаа. Ер нь бол том төслүүд, том ажлууд бол хийгдсэн. Гэхдээ жижиг зарим зүйлсүүд дээр бол нуглаа гарсан байна. Төвөн таны хэлдэг нөгөө дунд шатныхан дээр нуглаа байна. Нөгөө 888 төслийнх бүтлгүүцсэн зөв өчнөө олон жишээ байна. Тэгэхээр хэрэгжилтэн дээр алдсан байна. За яг энэ үед одоо танаас үргэлжлүүлээд асуух. Хэрвээ алтан уу гэдэг хүн 4 жилийн хугацаагаар дуусгаад засгийн газар ажилласан бол тэр арай өөр үр дүнтэй, арай өөр нөхцөл байдалтай. Сайн муу ямар юм би мэдэхгүй байна. Зүйлсийг ярих байна. Одоо ингээд 2014 оны 11 сарын 20-доор Алтан Уйг гэж үнийн засгийн газар огцорч ирсэн. 2 жил гаруй ажилласны дараа. Огцорч ирсэн биш, огцруулж ирсэн. За. Хөөш, за бас дахиад засгийн газрыг огцруулаг байхгүй юу? Ерхий сайдыг огцруулж ирсэн. Намайг огцруулж. Ерхий сайдыг огцруулцгаар тахин дагаад огцорч байгаа. Миний асуух гээд байгаа асуулт 2013 оноос хойш ер нь бол одоо тууштай энэ акц бол үргэлжилсэн. Ардсан намын дотроос ардын намын одоо юутэйгээр хүчний хамтралтаагаар
13 оноос хойш 90 жил гар уу явсан нийцэн. Тэг 14 оны 11 сард Алтай үеийн төвийг хөцрүүлж ирсэн. Одоо 10 жил өнгөрцөн байна тийм ээ. 10 жилийн дараа энэ огцорсон шалтгаанаа та юу гэж харж байна? Үүн бол та байр суурид илэрхийлж байсан. Энэ зурж гэнэ үү батлагдаж гэнэ үү? Батлагдаж л байгаа шүү дээ. Нэг тийм хэдэн хулгайч төрийн толгойд гарцсан хэдэн хулгайч өөрснөө баяжих байгалийн баялагийг цөлмөхийн тулд тэгэл Монгол нуураас л байхгүй. Дахиад тодруулаа хэлээд өгөө. Ер нь одоо манай улс төрчд бол нэг юм байл. Өрсөлдөгч нь хамнана. Энэ 90 аяг бол цаашдаа яваад ингэх юм бай. Хоёрдугаарт энэ 90 миний үгийг дагахгүй бай. Тэм учраас энэнийг явуулна. Одоо өнөөдөр Ардын нам доторч тийм байж шүү дээ. Ардын нам доторч дахиад тийм болцсон байж шүү дээ. Би ургайхад байгаа. Нэгдүгээрт нөгөө намынхаа өрсөлдөгч нарыг зайлуулна. Хоёрдугаарт өөрийнхөө нам доторх өөрсдөх өрсөлдөгчийг зайлуулна. Хийж лээ шүү дээ. Энэ ер нь явахгүй дээ. Энэ их буруу юм л хийгээд. Аа, манай засгийн газар зайлуулах операцийг тэр акцийг танаа нам доторсхийн үдирц. Яа. Одоо таныг оо сая бол манайхан удамжинд цөөхөл байгаа юм чи чадахгүй л дээ. Тэр нэг. Аа, намаагүй. Тий, би өмнөх нууц шин шүү дээ. Илбэг дорж. За. Мегон бийн колд гэдэг нөгөө намын дараа хоёр нийлж байгаад Алтайгийн чинь эд бат хийнгээ. Тэгэл нэг 6 саналаар бол огцорулсан шүү дээ. Та нэг ярилцлагандаа илбэг дорж өөр хэлэж. Алтайг өөрө огцромоор байна гэсэн. Та ер нь яг тийм зүйл хэлсэн юм уу илүү? Намаг огцорулсан чинь болоод орж ирсэн гэсэн. Илгүй нэг тэгж ярихаар би шүүхэд өгөөд зарга авцсан шүү дээ. Нотлоо хэлсэн гэдэг нь тодорхой. Нотлоо хэлсэн гэдгийг нотлоо шүүхтээр нотлуулаад би ингээд өөрө би хоёр би энэ шүү дээ. Энийхэндээ ярьчихв. Энэ хүн дээр олон нийт сонсож байгаа. Би үнэхээр ингэж нэг сайн ажиллаад нэг 4 жил ястаа нэг ярилцуулчих гэж бодож исэн байхгүй. Тэгээ намайг огцруулах ажиллагаа чи 14-нд болоогүй. Бүр 13 оноос эхэлсэн. Ингээ шахаа дарамтлаад ингээ намын дараа өг мөг гэдгээр би үгүй ер нь хэлэгч минь би одоо юм хийчихвэр ирсэн чи миний асуудал биш ардчсан намын асуудал. Ард түмний ихтгэл бай. Тэг үзэж тарсан байхгүй. Тэгээ яах вэ? Ер нь ингээд эргэ харсан чинь төрүүчин чинь асуулт нь гүйцэг хариулахад тэр алтуу ихтэй биш. Энэ арчилсан намын энэ зөв бодлогыг цаашаа зөв хэрэгжүүлээд явхад 4 жилийн дотор Монгол өөр болноо. 4 жил шүү. Тэгж их олон жил яриад байх шаардлагач байхгүй юм байлээ. А юу хэрэгтэй гэж? Хулгайгаа зогсоох хэрэгтэй. Өрсөлдөгчөө шудраг усаар намдгийг зогсоох хэрэгтэй. Ард түмнээ гэсэн сэтгэлтэй байх хэрэгтэй. Ажил хийх чадвар зүтгэлтэй байх хэрэгтэй. Болоо. Өөрөө мөнгө төгрөг гэдэг их олон юм ярьдэ наадвалч. Наадвалч идэж уугаад чи одоо тэр сонсож байна уу? Зөвхөн 5 долгой гэхдээ хэдэн их найд байхгүй байх үст. Хоёун хоёун үйл явцтай анзаарад харахад Алтай үе гэдэг хүний засгийн газар Алтай үе гэдэг ерөнхийсэд огцорсны дараа 3 том үйл явц Монголд одоо улс төр дөрөс Эрдэнтийн 49%, 5 толгойг одоо 3 олон улсын компантай хамтрах нэг процесс. За дээр нь Дубангэрэ. Тийм Дубангэрэ. Энэ 3 цогцоороо байсан юм уу? Эсвэл энэ 3-ийн зорилго байсан уу? Хэрэг шалтгаан. Яагаад Алтай үеигээс хий үгүй бол бойл гэдэг ч юм уу? Ийм зүйл явагдсан. Ер нь бол оюуд толготой холбоотой асуудал байсан. Шууд 5 толготой асуудал байсан. А Эрдэнтийн асуудлыг надад бол шууд тулгаж байгаагүй. Яагаад гэвэл өөрөө хэлбэг дурж би мэднэгээ хэлсэн учраас та өөрөө мэдээлсэн юм гэж тий. Надаас хол явж байгаа юм. Тэгтээ тэр процесс явж исэн байлаа. А мэдээж тэр чи дараа засаг масхөр орох ёстой шүү дээ. Тэг дахиад нөгөө нөхрөл саад болно шүү дээ. Юу гэж бид нэр ингээд гадаадаас Оросоос Эрдэнтийн 49%-ийг аваад засаг нь яах вэ гэдгийг шийддэг болохоос биш нэг компани дэвэ гэдэг шийдвэр лавл би гарах гэдэг. Их хурлаар оруулах ёстой. Хувь зайлдах юм уу? Хувийн компаниудаа нэмж оруулах юм уу? Нэг компани биш. Хувь бас хувийг оруулж болно. Яг л хувийг оруулж болохгүй гэж. Одоо 100% төрөө өмч бас хэд нөхдөд идэж уугаал тэгэл дуусчихлаа. Энэ одоо ерөнхийлөгч би Эрдэнтийг аавна гэдэг ч юм уу. Ерөнхий сайдын 5 толгой дээр ирэх мэдлэлтэй байна гэдэг ч юм. Энийг юм одоо мэдээж энэ чинь ил биш. Далд яригддаг зүйлс. Энэ зүйлээс алга болохын тулд энэ төрийн өмчтөр л хулгай яваад байгаа шүү дээ. Энд л төрийн өмчтөр ирэх мэдлэлтэй байханд тулд үзэгнийхээ үзүүрээр
шийдвэр гаргахын тулд өрсөлдөн яваад байна. Яг төрийн өмчгүүдийнхэн цааталт юу нэг 2-3 орд газрууд л байна шүү дээ. Тэгэхээр энийг нэг олон нийтийн болгохын тулд ямар зүйл хийх ёстой вэ? Таны үед ямар бодлого гарч ирсэн? Одоо энэ ардын намын үед ямар бодлогон дээр алдаад байна? Одоо юм шүү дээ. Цаг хугацаагаас хөнгөрсөн юм л да 10 жил 10 жил биш үү? 10 жил. 10 жилийн өмнө энэ муу Эрдэнэс 5 толгойг тоодох юмт байгаагүй. Эн чинь нөгөө Элбүдөөжнийг Эрдэнэтгэнийг туралд орцсон гэж ярьсан шүү дээ. Тэрэн шиг бас өрөнд орцсон байсан. Одоо бодолт одоо эдгээр хэдин их найдад хулгай ярьж байхад бидний үед 5 толгой чинь 350 сая доллар яаж төлөх үү гэдэг бодолт. Тэлийг Чалкагийн өрдөө байсан. Тий. Тэгээ яасан гэж Чингис Мондос 200 сая билүү доллар өгөөд нөгөө ганцхан цанх байсан. Тэрнээс нь ухаарл Чалк авчдаг байхгүй. Тэгээ Бацүр маань ирээд одоо яах вэ гэсэнгүй та нар 10 ухаан шийл ямар арга байна оруулаад тэр засаг дээр гисэн чинь нөгөө талын ухгүй гээд ойлгосон уу? Тэр гэрээг тэгж хийсэн мэт энэнийг ухаал эндээс гарсан бүх нүрс цанхаас гэж яваад ийм бас баруун зүүн гэдэг юм андуураад ийм аль цанх гэж байсан тэрний нүрс бүгд тэднийх тэгэр нөгөө цанхыг нь ухгүй тэгж нэг хэд гурван доллартай болоод нөгөө чалкотой хийцэн гэрээний үнэ 70 доллар байснаа 30-20 хэд рүү ороод ийм хүнд үед хэн ямар мэдэх тухай хэн ямар 5 толгой сонирхох тухай байх вэ алтан үе гэдэг үнийг огцруулсан огцруулсны дараа та өрөндөө мэдээлэл хийж ирсэнийг санаж байна. Энэ засгийн газар намайг огцруулахын эсрэг явсан нэг ч хүнийг сайд болохгүй, ерөнхий сайдт нэр дэвшүүлэхгүй гэдэг мэдээлэл хийжсэн. Сайхан бэлэг гэдэг хүнийг яагаад ерөнхий сайдт нэр дэвшүүлсэн? Илүүд оржил дэвшүүлсэн шүү дээ. Тим айхтар хараад дэлгэргүй ерөнхийлөгчөөсөө тим айхтар намайг огцруулчихсан чинь би чи бас хүч тамирг болчихно үст дээ. За. Тэгэхээр одоо тэр нөхрийн чөөдөөс ганц цорцор гэдэг амт байхгүй болсон юм чинь тэгэл өөрөөх бүх хүмүүс бүр тэр өдөр гардын намт хамтарсан засаг байгуулсан шүү дээ. Тэгсэн. 8 сар орчим байсан. Бүгд нь мартсан шүү дээ. Алтуугийг огцруулаад засаг нь явлаа. Одоо тэгээд ерөнхий сайдыг хинээр тавих засгийг хинээр байгуулах нь илүү дөрж ил асуудал болсон шүү. За яг энэ институттай холбоотой асуудлыг би дараа нь асуу. Дэр нэмэд нэг асуулт байна. Намын дарга та яагаад салгасан бэ? Тэр бол надад их сонирхолтой. Ерөнхий сайд намын дараа хоёр нэг байжж тэнд бол эрх мэдэл явна. Тэнд улс төрийн шийдвэрүүд гаргана. Улс төрийн одоо бэр гэж ярьдаг шүү дээ. Ийм байна. За сагаагаа би тэрний чинь салгахгүй гэж 2 жил үзэлцсэн. Намайг намын дараа өгчөөд ерөнхий сайд дээр ажиллаа хийх юм. А таныг намын дараа өгч гэж исэн юм уу? Тэгэхээр тийм байхгүй гэд харин намайг огцорсны дараа манай намын дараа ерөнхий сайд хоёр өөр хүн болоо биз дээ. Нэг нь сайхан бол нэг нь огцсон. А алтуугийг аль алинь нь хийж байна. Яагаад би өгөхгүй гэхэд ийм гэхээр өгч юм бол ингээд эрх мэдлийг 2 хуваагаад элбүүдээс тэнд байсаа 3 хуваагаад за бутан бутаа болно. Юу ажил хийх? 3 амтны хэрвэл болно гэж өгөхгүйсэн. Огцруулсныхаа дараа тиймээс. Дараа нь бас манайх намайг буруутгах тийм. Би бас буруу юм хийсэн мэт байна. Нэг тийм та яах гэж намын дарга өгсөн юм бэ? Би ерөнхий сайдаас намайг огцруулж шүү дээ. Тэгсэн. Тэгсэн мөртлөө би намын дарга өгсөн байхгүй. Тэгсэн чинь тэр үед чи алтан газс гэдэг фракцт нам дотроо олонх байсан хүчтэй байсан шүү дээ. Гүү намайг яах гэж намын дарга өгсөн бэ гэж асуудаг байхгүй. Харин өгөхгүй байх боломж байсан гэдэг юм л да. Тэгэхээр би ихтгэл өнөмшлийнхээ төлөө намын даргаыг өгсөн. Ямар ихтгэл өнөмшлөө? Нөгөө ерөнхийлөгчийн дуудаад за одоо намын дарга та нар ингэ зовлон бас мэдэхгүй байна. Намын дарга олуула олон хулаа гэж хэлсэн олуула болцсон байх шүү дээ. Манайх 34. Тэр намын дарга нөгөө дүүлтэй гэрээ хэлэлцээр хий засаг байгуулах гинэ. Тэгэхээр хамтсан дээр огцорсон ч гэсэн өөрөө нэг дараачийн засгийг байгуулах хүн болчиход байгаа биз? За. Ойлгосон уу? Ойлгосон. Би намын дарга байсан ч гэсэн. Тэгээд тэгдэг юм уу гэсэн чинь оо ардын намтай байгуул гэдэг байхгүй. Тэгэхээр тийм юм байхгүй ээ. Тэгвэл би өөрөгдлөө бичиж өгье. Ингэж л явсан. Би тэгээд таа өгчихсэн юм. Тий би ер нь тийм одоо тийм зарчмынхаа эсрэг юм хийж үзээгүй өнөөдөр хүртэл. Би зарчимтай байхгүй яах гэсэн бэ? Тэр үед ардын намтай хамтран засаг байгуулсан бол ажил хийлгэхгүй байхгүй. Тэгээд цайх мэлэг хамтран байгуулсан биз дээ. 10 сар болов уу юу? Хаяад гарсан. Сонгуулийнхээ бэлтгэл хийгээ хайчих гарсан. А тэр бол улс төрийн нөхцөл байдлаар одоо ингээд магадгүй өөр нам байсан ч хаяад гарах юм уу? Тим нөхцөлөөс танах ч гэсэн хаяад гарч ирсэн. Өмнөх хамтрал дээрээ танах хаяа гарч ирсэн чинь 1-р сард. Тэгсэн 1 сар гарсан. 1 сард гарсан. Яг 8-1-2-ийн хооронд зөрөв. Миний асуух гэдэг асуулт 2012 онд Алтай уу гэдэг хүн олон болж орж ирчихээд эн засгийн газрыг яагаад тэр хоёр
нам тэр шудрагс эвсэлтэй байгуулсан. Энд дунд чи ингээд сайд нарын дунд чи үл ойлголцол байсан. Дээрэс нь нөгөө нэг бас нэг юм ажил хийх хүчин чармаалтай явууд бас алдаа оноонод байсан. Магадгүй ихэндээ хамт байсан бол та танаа засаг доктортой байх 3 жил магадгүй явах ус байх. Ардын намт. Энэ хоёр сонголтоос ягаад та хамгийн анхны засга байгуулахад хамтарсан засгийг ардын намыг сонгоогүй нөгөө хэдийг сонгосон? Тий. Ягаад тэр шудраг ашиг сонгосон гэхлээр ардын намтай хамтарчвал би ямар ч шинчил хийж чадахгүй. Ойлгож байна уу? Наадах түүхий чинь элбэгдөрж харуулцсан байхгүй. 2004 онд элбэгдөрж ерөнхий сайд болоод засгийн газарт ардын намынхаа олох болоод тэгээд ажиллаж яхаа явж байгаа л нэг өдөр тонгор шидчихэж байгаа шүү дээ. Энэ бол ерөнхий сайд гэсэн. Тэгэхээр би чинь бас нөгөө зовлон жаргал дунд төрөний явцсан. Дээр нь ардын нам бол бас юм том хүчтэй. Бүх аймагуудад ингээд өхөмтэй ингээд. Тэгэхээр ардын нам арчсан намтай хамтарчаад би ерөнхий сайд хийгээд явхад манай арчсан намын бодлого хэзэж хэрэгжихгүй. Ягаад вэ? Дунд доод шатанд очиод бүгд нурна. Ягаад гэвэл хоёр том өрсөлдөж хүчнэ. Дараагийн сонгууль бодно. Дараагийн сонгууль бодно ажил болохгүй. Тийм учраас шудрагс эвсэл бол тэгж их том бэхжээгүй. Тэгэхээр эднийхтэй хамтарчихад бол доотлолд бол эсрэг үйлчлэл бах та. Бид нэг их ажиллаа явуулчих болох юм бэ. Тэрнч цөв болсон гэдэг нь батлагдсан шүү дээ. Батлагдсан уу? Би бол эсрэг юм шиг санагдсан. А зүгээр чи 4 жил ерөнхий сайд хийдэг юм эсвэл нэлийн жахна ерөнхий сайдын суудлын дуртай бол тэднийхтэй нийлээд явах байх. Яг ажиллаж ижил үр дүн гарах л байх л та. Унаад явчихор ч хэцүүлч. Энд дэр нэг асуулт байна. Таныг огцруулах санал уралтыг би айгуу дод санаж. 6 гишүүн, 6 хүний саналар үлөө. Тэгсэн. Дээрээс нь тэнд нэг сонирхолтой юм байсан. Танаа намын зарим гишүүд тэр хуралд оролцоогүй. Оролцоогүй. Орж ирж одоо хамгаалах конот дарах хэвээр одоо намынх нь цэгийн газар байна шүү дээ. Намынх нь дарга, намынх нь ерөнхий сайд. Энд ингээд ямар нэгэн тэр нөгөө таны яриад байгаа хонгилт юм байсан юм шүү. Миний сонсноор зарим нэг хүмүүсийнх нь хатуу хамаа тасаад ингээд барай хийцэн байсан гэдэг ч иймэрхүү яриа байдаг юм билээ. Ер нь үнэн шүү дээ. Тэд нар Алтай гэдэг хүнийг огцруулахад бол бүх юм хийсэн шүү дээ. Одоо наадах чинь хурцас асуулыг сайн хэлэх байх. Би яг хэн хэнийг яаж барьцаалсан юм бэ гэдэг. Аа ер нь их олон хүний барьцаалсан. За би хамгийн энгийн хэлчихв. За их хурлын гишүүн за дүүрчээ дүүрч орж ирэхгүй зүхтаагаад юм уу тийм ээ? Хамгаалахгүй хайж. Сайд нар. Манай засгийн газрын 2 сайд орж ирээгүй шүү дээ. Орж ирээгүй гэдэг нь тэр өөрөө ороо орж ирэхгүй гээг байх л та. Бас л ингээл бариад үлдсэн байхгүй. Эрдэнэ улаан сайд 2 орж ирэв. Өө. Ган 2-3. Чи чинь засгийн газрын 3 гишүүнийг оруулахгүйгээр ерөнхий сайдыг нөхцөрлөх саналыг тэр үед тэд нар хурааж чадчих лээсэн байхгүй. Асар хүчтэй байсан байгаа үст. Нөгөө хууль хэлтэх бүх байгууллагын ингичлэр чинь одоо ч бас тийм төв харагдах гэдэг нь. Тэгэхээр их хурлын гишүүч хин живш болдог байхгүй. Би тэр түүхэж ярьдаг шүү дээ, зөнд ярьсан шүү дээ. Гэтэ тэр засгийн газар огцруулах тэр болог өөр асуудал төр болсон юм. Дүгэн аваа шоронд хийчих. Тэгээ нөгөө орж иж конофо дарна гэсэн чинь алгуулц яас мэ гэж. Намаг ороо конофо даруул, манай дүг дахиад шоронд хий. Одоо тэгтээ энэ байдал дээрдсэн юм уу та? Би яха эргэлзээ. Одоо тэгээ өнгөрсөн юм чи та хэлдэ. Саяын дэр дүгэн аваач хийчихэд гэдэг чинь Дэмбэрлэг гэж юм зү? Тийм шүү дээ. Гэхдээ би тэнд чинь зөндөө хэлээд дахин үлгэлээд яах вэ гэж хэлэхгүй л. За ингээд засгийн газар огцруулах процесс Алтай уу гэдэг хүнийг ерөнхийд нь нус төр дээр эвгүй байдлаар томгорчлоо. За Алтай уу гэдэг хүн дараагийн сонгуульд нь ороод өөр уучлал. Тэг би даагаад явах шалтгаан нь юу вэ? Бүр би даах хэмжээнд хүрэх. Аалаг уу юу? 16 онд бол би Намасын нэрдвш өмцөн 20 онд би даасан. 20 онд би даах би юу гэж ирнэ энэ ачсан намаас гарч би даа нэхвдээ. Би намын чинь их сургуулийн багш байхтай байгуулсан баг. Та би даагаад нэрдвшэд би даагчаар орж ирсэн биз дээ. Тэгсэн. Би тэрийг яагаад тэгж би юм процесс. Яагаад гэсэн гэхээр намайг намаас хасцсан баггүй. Эрдэнэ. Эрдэнэ. Тэгээ би эрдэнэ би бас итгэхгүй баггүй. Яг өндөө. Намайг намаас хасна гэж байж болох. Тэгээ би бичиг өгдөг байхгүй нөгөө сонгуульд нэр дэвшгэл бол. За. Сонгуульд намаас нэр дэвших дэвшүүлэх нь үгүй гэдэг ингээд бичиг өгөөд намайг намаас хасчих гэдэг юм уу? Ним худлаа юм уу? Бичиг өгсөн чинь. Төгсөн шүү дээ хасчих гэсэн бичиг гэсэн. Энд чи юу гэсэв үү? Намайг намаас дэвшүүлэхгүй. Алтайг намаас дэвшүүл гарчихсан. Тэгэхээр бие даагаад дахиад ус дөрөөс арчигдлээ гэдэг ийм л тооцоо хийсэн. Асуулт. Хин
таныг тэр нам руу дахиж байгаа дахиад улс төрт гараад ирэхийг нь болов дахиад илбэгт орч уу эсвэл эрдэнэ юм уу гол тоглогч том мөнгөтэй болсон хүн чинь илбэг шүү дээ одоо юу н та хоёр харилцаатай гоё одоо та нам руу буцаа орсон билээ шүү дээ тэгсэн одоо юу н харилцаатай байна уу хинтэ илбэгт орж идэх хүнтэй одоо нам ам дээрээ таарч байна үгүй энэ илбэгт орж Монгол байд юм уу би мэдэхгүй Сүүл үед одоо намынхаа хуралд ер нь хизээ оролцсон намын хурал та. Бүлгийн хурал уу? Аа намын хурал шүү бүлгийн биш. Би намын хуралд ороогүй. Ороогүй байна. Намаараа ер нь ажилч юм уу очиж арга хэмжээнд оров. Би бас төдийлөнг оролцохгүй байгаа. Би бол юу гэж харж байгаа вэ гэхээр би хурал дээр өөрийнхөө одоо намынхаа үн цэнтэй зүйлийн төлөө бай суурь илэрхийлэх зүй юм байна. Аа тэнд очиж одоо одоо манай хурлууд чинь бол нэг тийм л даргал сонгох хурал болж байна шүү дээ. Энэ яг бид нар анх намууд байгуулагдаж байх тийм юм хийдэг байсан. Толгоогоор оролдоно гэдэг нь бид нар зохион байгуулалтаараа л оролдоод байдаг байхгүй. Одоо тэнд нэг 5 дарга сонгочих, энд нэг 10 дарга сонгочих. А гэтэл бид нар нар манаачсан үн цэнтэй зүйл чинь өдөр бүхэн зөрчигдөж шүү дээ их хурал дээр монголчуудын амьдрал дээр. Тийм ээ? Одоо машины чинь тэгэн төдөр торгом за одоо чи энэ хаваар явж болохгүй тэгвэл тэгэн Эн дээр яагаад бид дуурдаг юм бэ гээд би тэнд хэрэлдэж суусан дуурал хийж байгаа. Энд үгээ хэлэх нь зөв. Аа тэгжээж би нөгөө манай гişүүд гэдэг юм уу манай намынхан бас байр суурин дээр байна гэдгийг ядаж хитгэн хүн гисэн нотчих хэвэл гэж. Бүлгийнхаа үйл ажиллагаанд хэр болчих вэ? Саяхан бүлгийн даргатайгаа бас зөрчилдөл өгч байл шүү дээ. Би ер нь хүнтэй зөрчилддөг үү? Ихэрвэл би хэлбэг дурштай зөрчилдөөгөө би ганцхан өөрийнхөө бодсон байр суурин дээр зөв гэж бодсон байр суурин дээр олон хүний талд байх байр суурин дээр л байдаг. Би сая ер нь зөрчилдсэн байхгүй. Ер нь би таны хэлцээ үгэн дээр жоохон эмзэглэлээ лээ. Эмзэглэлээ лээ. А ер нь би бас хэлнэ шүү дээ. Би ч бас олон жил ингээд наан цан хажууд нь байдсан. Би бол юу гэж хэлж байгаа вэ гэхээр бүлгийн ажиллагааг идэвхтэй болгомоор байна. Наачаараа бүлэг юу хийдэг гэхээр энэ орж ирж байгаа асуудлаар нь асуудал боловсруулаад өөрсдийнхээ санал бодлыг хилээд одоо бүгдээрээ ингээд санал бодлоо уралдуулад энэ энэ болохгүй байх гэж бүр болохгүй болвол нь олон нийт рүү гарч хилээд бүр болохгүй болвол нь хурал аяа тийм ээ ингэж ажилдаг байхгүй юу л гэж би хэлж байгаа. Би одоо зөрг хүчний бүлэг хэрхэн яаж ажилладаг 2012 онд бол бид бүгдээрээ харсан шүү. Тэгээ хэлэхээр зарим хүмүүс яхан дургуун хөрдөг байлаа. Энэ нэг юм хөгшөрч байгаа юм одоо бас их олон юм ярил л гэдэг байх. Тэрөөс хийж байгаа юм билэгч. Гэтэл тийм. Гэтэл бид нар чинь идэвхтэй ажилламаар байна шүү дээ. Эний чинь алтан хөгшөд байгаа ш. Олон нийт хөгшөд байгаа шүү дээ. Одоо манайх ингээл 10 хэд үлэх нэг. 10 хэд үний хүч тамир гэдэг чинь бүлэг гэдэг юмны чинь хүч тамир илүү байх. Бүлэг сайн байх хэрэгтэй. Бүлгийн хүч илүү. За цаана байгаа арчилсан нам гэдгийг хүч тамир ямар мундаг вэ? Манай намын гişүүд гэдэг чинь тэр 90 оноос хойшийн зовлон жаргал дундуур явцсан. Тэгээ хамгийн гол нь хөдөөдөө манайх илүү хилмигддэг байхгүй юу? Хөдөө чинь нэлээд хус төржтэй шүү дээ. Цөөхөл учраас энэ за энэ лагвагийн эхнэр нь тэгэн алтай үг тэгэн ингээ бүгд мэддэг болохоор. Тэгэхээр манай намынхан бол би байр суурьндээ байна гэдэгт итгэлтэй байгаа. А энэ дээшлэхээрээ жах биш болчих юм. За намтай холбоотой хоёулын 2 3 асуулт асуух тай. Дараагийн сонгуульд намаасаа нэр дэвшин. Хаа нэр дэвшээ? Би одоо ямар намаас хөөгчсэн биш буцаагаад сэргэлсэн байхгүй юу яаж илээ? Бүх хүмүүсээ буцаагаад авах юм шиг дараа хэлжлээ. Том бүсчсэн энэ том дөрөгтэй хаа нэр дэвш гэж. Би юу? За энд бол дахиад алтуу гэдэг хүний сонирхол байхгүй. За. Би нин үг лагоны юм билч. За. Ардын нам хүртэл надтай тэгж хайлтсан 4 жил. Тойрог дээр чинь тойрог дээр мөнгө тавилаа чи. Би Угын тэр Эрдэнтеи ард түмний төлөөний хэдэн дөрөв тавигдчих юм хэвэл зүгээр байгаач. Угын зүгээр юмсан. Та тавигдчих. Миний амиг боох гэдэг байгаа хөөхгүй. Авцгаар жимиг болох гэдэг. Аа, тэгэхээр би тэггүй ээ. Би тэг чаддгүй маа. Та нар угын Эрдэнтед дижитал Эрдэнтед гэдэг хөтөлбөр эхлүүлсэн байхгүй би. Тэг овоо хэдэн төөр 50 явж ирсэн аа. Бүгд тэ хасаа хийсэн. Тэрнээс хойш би нөхдөд юу гэж хэлсэн хэрэг. За та нар бол танараас олж Эрдэнтеи ард түмэнд хохирж байгаа шүү. Тэгтээ би та нарыг тойрог дээр хэдэн дөрөв тавигч хэлэхгүй шүү. Би одоо ингээд 4 жил дуусч байгаа биз дээ. Дуусч байна. Би нэг төрөж 6 сар байгаа. А тэгтээ би юутай үлдсэн гэж Эрдэнтеийн намайг уучлаарай. Би үг хэлэх эрхтэйг үлдсэн шүү. Үг хэлэх эрх эрхчлөө гэдэг ийм их үн цэнтэй болсон байх. Мөнгөөр бодвол одоо хэдэм итэр чинь 3 4 4 4 гэж ярьдаг нэг 10 хэд 20 тэрүүн төгрөнгө төл шүү дээ. Тэг хүмүүс яагаад үлдчихэж байгаа юм бэ? Дахиад түрүүн эхлээд хоёулаа нэг нь асуусан шүү дээ.
ягаад юм хэвлэл ингэ дуу болчтой. За ингээл талтал хэдүүлээ юм а бодох хэвээр. Асуулт. Тойрго та ер нь бодож гинүү? Одоо тойрго байна уу? Увсаа. Тойрго бол юм байхгүй юу? Энэ миний сонирхол биш. Би дахиж их хурлын гишүүн болох миний амьдралын хүсэл мөрөөдөл бас биш. А миний амьдралын хүсэл мөрөөдөл бол Монгол маань ардчилсан маягийн байгаасаа билээ. Ардчилсан тэр 90 он тэр олон монголчуудын хүсэл эрмэлзлэр босч исэн би болж исэн энэ юм маань цааш үргэлжлэсэн билээ. Тэрэнд нь би ардчилсан намд хаан баймаар байх тэр нэг л хин. Хаан хэрэгтэй дий. Тэг хаан би хэрэгтэй байна. Одоо та ардчилсан намын гишүүд намайг хаан хэрэгтэй гэж үзнэ үү тэр нэг л. А төрөөчийнх нь ирж илээ над тэр. Манай эндээс төвшөж би тэгэхээр үгүй хэдүүл ингэж ярихгүй. Манай нам ингээ бодлого гаргах гэсэн. Тэг хаан хэрэгтэй гэвэл би тэнд чинь бэлэн бэ. Нөгөө Хүрлбаатар сайттай зөрчилтөө ч юм уу таяр санаа оноо нийлэхгүй байгаа ч юм уу сүүлийн үед танаас Хүрлбаатар гэдэг үг гардаг бол Хүрлбаатар сайт гэсэн алтан үеиг гэдэг зүйлийг хэлж байна. Тэгээд чадалтай аавын хүүхэд манай тойрог дээр ирээд өрсөлдөөр өг гэсэн. Хэрвээ боломж нь олдвол тийш очиод увстаа очиод үзчих юм баа штэ. Ер нь би энэ хүнд нэг юм ярихад би Монгол улсын төсвийг хэрхэн буруу зарцуулж байгаа тухай 90% санг хэрхэн идэж байгаа тухай төсвийн тогтворжуулалтын санг шууд төсвийн цоорхоо нөхөж байгаа гэд би ийм бодлогын асуудлаар шүүмжил хэлэхэр миний өөдөөс хөрлөө төрөө гэж яриад байгаа гэхээр надтай очиод өрсөлдөж чадах. Би хулгайчтай бас өрсөлдмөрөг байгаа. Уг нь ард түмэн дээр хулгайчийг дахин сонгох байх эрхтэй болохоос биш. Би хаана өрсөлдөх бол хөрлөөтрийн сонирхлын асуудал биш. Тэр байтугай би хаана өрсөлдөх бол Алтайгийн сонирхлын асуудал биш болчиход шүү дээ. Би тэр хүсэл мөрөөдлөдөө хүлхийнт бол тэр миний хүсэл мөрөөдөл биш. Монголчуудын хүсэл мөрөөдөл байхгүй. Ардчлалын хүсэл мөрөөдөл бас мөн байхгүй. Тэрний тулд би хаана хэрэгтэй байв тэнд чил дэвшиж гэж. Хэрвэл хийгээл нэг амт тэгээ дэвшиж явж яадаг. Миний тийм цаг үе дууссан. Харин миний тэр цаг үе бол дууссан. Би одоо өшөө их юм хийх хэвээр. Бодлогын төвчөнд өөрчлөлт. Бодлогын төвчөнд өөрчлөлт хийх хэвээр. Тэр хийж эхлүүлж ирсэн ардчлалын намын тэр одоо чухал бодлогуудыг бид хэрэгжүүлэх ёстой. Хэрэгжүүлэхүүц дайчин давшин ажилламаар байгаа хөөхгүй. Сонгуульд ялах гэж ажилламаар байгаа хөөхгүй юу? За асуулт. Тэгвэл сонгуульд даган баясах гэж биш. Би одоо тэгээ хэлчихэрл зарим надтай муудалцаад идэв. Яг уу. За асуулт. Ардчилсан нам дараагийн сонгууль дээр ямар нэгэн байдлаар амжилттай оролцохгүй болвол ардчлалд за дээрэсний Монголын намын тогтолцоонд их тийм сөрөг үрдүн авчрах гад. За нэг нам 3 дараалж ядлаа гэвэл та бол сайн мэдэж байгаа. Онлын хувьд бол ингээд нэг намын засагталтаа олон намын боловч гэдэг боловч нэг намын засагталтаа ийм улс орны хэв шимж рүү орох гээд байна. Энэ нэрээр одоо та орон нутгад байгаа жирийн намын гишүүд дүүрэгт ажиллаж байгаа жирийн намын гишүүд чинь ер нь тэгээд ажил төрөл хэцүүдээ нам ялагдахаар хэцүүлээд гэж шүү дээ. Одоо ийм байдлаар орох гэж байна. 24 оны яг энэ удаагийн сонгуульд ардчилсан нам ороод амжилт гаргаж чадхаар байна уу? Одоогийн ардчилсан намын одоо нэг тийм үл ойлголцлын дараах энэ бүрдлийн луугаан төмөр даргын ажиллаж байгаа энэ арга барил ардчилсан намын үйл ажиллагааг та ер нь юу гэж дүгнэх үү? Яг үнийг хэлэхэд бол миний санаанд хүрэхгүй байна. Би өөрөө нэг юм бас тэр миний дутагдлын чинь мэдхийвчэд. Дайчин давшингуу болохгүй байгаа мэйг болохгүй байна гэж хэлдэг. Болж байгаа мэйг бас болж байна гэж хэлдэг. Тэгэл ингээ байгаанч бүмэд байхгүй нч бүмэд. Яа одоо сая улаан цай бас нэг ганц шүмжил хэлчихье. За. Уу сая одын тойр томсхно гэдэг чинь бол Монголын хувь зайны том асуудал байхгүй юу? Сонголын хөвөл гэдэгтэй энд дүүсэж байгаа. Уу тэн дээр одоо ингээд энэ гурван намын дараа хев санааны нэгдэлтэй гарч ирдэг нь яаж байгаа юм бол тоо. Манай нам дээр хилцүүлэг явах хэрэгтэй байхгүй юу? Ингээд хувааж болж байгаа юм уу? Тэр аймагуудын ингээд бүлэглээд ингээд тэгснэ нийслэл дээр ингээд гурван жижиг гэн дүүргийн нэгтгэхэд 40 хэдэн мянган хүнээс 2 хүн гарна гэдээ ингээ бичих болж байгаа юм. Яагаад хилцүүлэг хийхгүй юм бэ гэж байгаа юм бэ? Би буруу зүйн тухай яриггүй шүү дээ. Хилцүүлэг хийгээд манай хөдөөний гүшүүд ч итгэдэг байхгүй юу? Аймаг орон нутгийн гүшүүд энэ болон тэр нь болохгүй. Тэгвэл ингэ чинь гэдэг ингээд олон юм хилдэг их мундаг. Яагаад энэ хийхгүйгээр гурван нөхөр гачаад ингээд бид нар одоо энэг дэмжиж ирэх гэдэг ингээд хэлээд хөл баталчих чаг. Өөрийн чинь хилээд байгаа одоо ардчилсан нам 2024 оны сонгуул ялагдвал нэг намын тогтолцоо үүснэ биш. Өнөөдөр баг үүсчихсэн биш үү гэж би хэлэх гэж байгаа.
баг үсцсэн биш үү? Манаа намайг гэвэл шууд тэ хэлгэж хэлсэн юм. Гэхдээ манаа нам яагаад өдөрлөгдөнд ороод яваад байгаа? Манаа нам биш л дээ, манаа намын өдөрлөг. Тэр хитгэн үнэ. Манаа намын 99% нь яг байдагтай байлаа бид нар мэдчихэ. Одоо тэр хөдөө орон нутгийн аймаг, маамаг одоо сая энэ сонгуулийн тойрог хүснээ дараа тэр над руу ингээ бичиж байгаа, ярьж байгаа, зарим загнаж байгаа энэ төр бол ийм ба. Загнад шүү дээ бас намайг. Юугаа хийгээ суугаад байгаа юм бэ? Энийг ингээ хэлээд өгөл дээ. Тэр ингээ хэлээд. Санаа бодлоо. Баггүй юу? Өнгөрсөн хугацаанд та ингээд олон дарга нар тавиллаа. За яг хөө энэ бол ингээд нэг юм ивээ олж чадаагүй 2-3 жил ингээд ороо бусгаа явж ирсэн энэ төгсөл байдлаасаа гарахын тулд нэг юм хэвлэл байдалд орохын тулд дарга нар нэг эмхлэн зохион байгуулах ажил явуулж байна. Би энийг бас нэг талдаа зөв гэж харж байна. А хоёрт энэ дээр нэг зүйл ажиглагдаад. Өнгөрсөн хугацаанд арчсан хам дээр гарсан хамгийн том одоо энэ нэг үйл ойлголцлын хамгийн гол сэдв бол Элбэгдорж Батулах гэдэг хоёр хүн энэ нам дээр хинэн ирэх мэдлээ зөвхөн хөө гэдэг зүйл явж ирсэн. Одоо ингээд энэ томилгоонуудыг харахад нийслэлийн намын дарга энэ орон нутгийн дүүрэг аймагуудын намын дарга нарын одоо нийт эзлэх хувь за арчсан залуучуудын холбоо гэд ингээд харахаар Жэко Батлах гэдэг хүн арчсан нам дээр ерөнхийдөө ирэх мэдлийг аваад байна. Сая хүртэл арчсан намын хөдөлгөөд хөрөнгө оруулалтын хувьд төр улс төрийн акц хийж чадлаа. Энийг та ер нь юу гэж харж байна? Би бол одоо тэр Илгээ Баттулгын хоёрын зөрчсөөс болж арчсан юм гэсэн гэж харахгүй байгаа. За. А ер нь юунаас болсон гэхээр ардчилсан намын тогсоом болсон зарим нэг хүмүүс тэдний гар хөлөөр ардчилсан нам үүсгэн болсон. Одоо ингэ дүнэлт энэ хожим төвөх ингээд бас яг учраас хүн өөр өөрийнхөө дүнэлтийг хэлэх хэрэгтэй. Би өөрийнхөө дүнэлтийг тэгж л хэлдэг. Одоо манайхны чинь ингэдэг байгаа шүү дээ. Та нар миний хил ам болоод ингээд нэг чигчрээд гээ. Чигчлэхгүй байх юм чуулсан зориуд. Чигчлэхгүй байх бодлого яваад шүү дээ. Хин хаанаас? Өрсөлдөгч хүснээс чинь. За. Улаан цайм явж шүү дээ. Энийг тэгээ хэлчих амтай болдохгүй шүү. Өрсөлдөгч хүснийхээ тэр бодлогод орж байгаа нь тэгэл буруу л та. Танаа намын дараасан дим яриа л хэлээ. Энэ бол тэгэл өөрийнх нь буруу. Танаа намынх нь буруу. Нам хизээ хүчтэй байдаг. Нам өөрийн гэсэн бодлогоо гаргаж тавиад а тэрнийгээ ярих шүү. А тэр бодлого нь ардын намын бодлоготой зарим үе таарч болно. Тэг. А зарим үед бол бүр эсрэг байж болно. Би ийм л юм хүсэж байгаа хөөхгүй. Миний төрөний асуулт. Одоо шинэ арчс за шинэ гэж одоо хэлгэн зү тааш. Арчсан намын дахин одоо ингэж нэгдэж зохион байгуулалтанд ороод өрсөлдөнд орох гэж байгаа энэ үйл явц төр эх мэдлийн хувьд бол Батулга гэдэг хүн дийлэх байна гэж танаа намынхан шүүмжлээд эхэлчлээ. Энэ нөхцөлөдийг та ер нь юу гэж харж байгаа вэ? Би юу гэж харж байгаа вэ гэхээр Баттулгийнхэн дийлэнх байна, ганд өмрийнхэн дийлэнх байна ингэж ярих чи улас буруу. За. Биднэрт нэг үн цэнтэй зүйл байгаа. Одоо наадах чи ярихаар л ингээл энэ нэг эргүү юмнууд ингээл хэрэлдэл яваад байдаг. Ямар хэрэгтэй юм бэ? Ардын нам чин бидний тэнийг сонсохгүйгээр том том бодлогын асуудлуудаар чин улс орны чин хэмжээний асуудлаар ард түмний чин ахын жиргааны чиглэлийн асуудлуудаар зөв буруу янз бүрийн шийдвэр гаргаад байна шүү дээ. Гэхдээ энэ дээрээ нэгдэчтэй. Саяны хөрөнгө оруулалтын асуудлаар Баттулгын зохион байгуулсан уу хэн зохион байгуулсан тэр сонь юм биш. Буруу гэж бол бурууга арчсан зохион байгуулах гэсэн үг. Би Баттулга зохион байгуулсан гэж хараагүй шүү дээ. Арчсан зохион байгуулж хэлж харж байгаа шүү дээ. Ан төмөрт би нэг юм хэлдэг юм өнөөдөр хүртэл. Ягаад гэвэл бас ингэдэг нөгөө цаа талын баахан тоглоом яваад тэгээд нэг овооны ганц нэг тамх тэмдэлтэй болоод ингэдэг мана намын гişүч гэсэн чавас цаа за одоо хин чээс яах вэ? Тэгээд нэг юм хөөрхөөс минь нэг юм эвлж байгаа биш шүү. Нэг ингэдэг нэг юм богнорд ингээд нэг тамх тэмдгээ ингээд дайсан тулаалгачихсан байж байгаад олж аваад ингэж байгаагээд би юм хэлэхгүй байгаа хөөхгүй. А энэ нь эдний ийм даган баястыг өхөөнд дөрөө байдлыг дэмжиж байгаа гэсэн үг биш. Шал хоёр өөр ойлголт. Та 2017 оноос 2019 оны хэдэн сар хүртэл ерөнхийлөгч судлалын зөвлөгөөр ажилласан? Хичээл гараа ажилласан. 19 онд таны үсэн гэдэг юм дээр чинь таны намтар дээр байсан. Гэхдээ яг аа. Гэхдээ ер нь тэр их аягүй сониул явчих шүү дээ. За, ихний асуулт. Ер нь яагаад зөвлөхөр уусан? Зөвлөхөр ажиллах уусан. За. Хөнгөлдүүлэх гад тэгээд нэг хамгаалт хэрэгтэй байсан уу? Зарим нь ингэдэг юм. А энэ муу юуста энэ Баттулгын зөвлөх болж яаж шоронгоос мултарсан шүү дээ гэж. За, мэй гэж хэлмэдэв. За. За, тэр хамаагүй тэр нэг жижиг асуудал байхгүй. Хүн чинь тэгдэг юм байлээ шүү дээ. Би тэгж харамаа хойхолж ямар гинт хэрэгтэй хийцсэн бол тэгж явахсан юм. А ерний яасан гэхээр Баттулга Мияган Бэйг хол хоёр өрсөлдсөн ба шүү дээ. Тэгсэн. А
Монгол улсын ерөнхийлөгчөөр Миягийн хуултыг гаргана гэдэг элбэгийн тэд нар нийлээд тохирцсон байсан гэдгийг одоо баг дүрийн монгол хүн хэлнэ дээ. За улс төрийн өрөөнийх нь юм мэд хүмүүс хэлдэг. За тэгсэн. Тэг өрсөлдсөн. За энэ өрсөлдөөн дээр би хэнийг дэмжих хэвээр Баттулга. Надад өөр сонголт байхгүй. Я Баттулга дэмжсэн. Баттулга гарсан. Гарсныхаа дараа надад санал тавьсан. Энэ одоо улс орныхаа төлөө ингээд зөв юм хийхин тулд хамтрал ажиллая гэсэн. Тэгээ нэг зөвлөхөр ажилласан нэг жил ажиллалуу тэгээд бас битүүр 100% сал нийлдгүй мэл. Харин тийж асууж. Яагаад тэгэхээр таныг зөвлөхөөсөө болсон ч юм уу? Яг тэр үйл явц. Яг ингээд нэг юм мэдээлэл нь хаалтаагаар баг таая явц юм. Гэхдээ хаяад юм биш тэгж юм хайдаг хүн биш шүү дээ. Би чинь хүнтэй ажиллаад хүн ураад ажилласан юм чинь бас хамт ураад суугаад яриад санаа нийлэхгүй болоод нэг байгаад байна. Санаа нийлэхгүй дэж бас зөв биш юм. Зүгээр ингээд миний бас ингээд миний дутагдал гэдэг шүү дээ. Тэгэл хүнтэй ажиллахаар нэг хурдтай юм ингэж хий. Тэрнийг нь хурдан хийчихэд энэнийг нэг би ингээд тал талд ингэж хий. Тэгэхээр хүн хүний арга барил өөр үсттэй. Тэгэхээр жахаа арга барил талдаа жахаа зөрсөн. Зөрсөн байх. Тэгээд би зайх нь би нэг зөвлөхийн цалингаар одоо би амтрах гэж байх үү. Яш яш. Үзэл бодол зарчим тэрэндээ л бай. Тэгэл явцсан. Би танаас одоо лавлж асуумаар санагдаад байгаа зүйл нь 2019 оны үндсэн хуулийн өөрчлөлт. Энэ үед та зөвлөхөр нь байсан уу, өгцөн байсан юм уу? Өгцөн. Өгцөн байсан юм. Аа. Тэгэхээр яг зүгээр сонирхоод асууч та мэдээлэлд ойрхон байсан. Тэр үйл явц чинь шууд 19 онд хийгдэв үү? Ер нь бол яригцаар байгаа 18 оноос юус. Тэр дагч нэр дэвшэхгүй болсон асуудал байна шүү дээ. Тий. За тэр бол яг ардын нам хүч төрөөд хүн намаар тийшээ өгүүлээд явцсан байж магад. Мэдээж тэр тим хийдлийг, тим боломжийг ардын намд олгосон тэр үйл явц хиний буруу байсан. Улс төрийн зөвлөхийн зөвлөхүүдийнх нь буруу байсан юм уу? Тэр байгаар ондор ороод хамгаалсан тамгийн газрын дараахын буруу. За лагваа минь нэг л өнөө өгүүлбэр хэлчихэ. Би нарийн процесс юм гэдэг. Би тэр үед байгаагүй. За. А тэрний өмнө энэ үндсэн хууль өөрчлөлт тухай яриа гарсан. Би бол зөвлөх байсан тэр үед гарсан яриа шүү. Намаа зөвлөх байхад. Болохгүй ээ. Ягаад? Энэ зарчмын үндсэн хууль өөрчлөлт дурж болно шүү дээ. Болно. Тэгтээ нэг нам ийм хит олох байха тохиолдолд болохгүй. Би тийм л байс үртэй байсан. Тэгээ дараа нэг дэр өөрчлөлт оруулаад сүлдөө нөгөө дэвшүүлэхгүй мэвшүүлэх. За тэр үдлэний би мэдгүй. Би оролцооч үгүй. Би зарчмаа хилцсэн. Хитрхэн олох байх тохиолдолд болдгүй маа л гэж хэлсэн. Тэгээ тэр нийлэл янз бүр бол өөрчлөл юм. За нэвтрүүлгийн маань цаг ер нь дуусгадаг чинь та сүлийн хоёр асуултаа тавь. Би энэ ерөнхий сайд, ерөнхийлөгч хоёр одоо чинь алтан хувийг ерөнхий сайд, ерөнхийлөгч Элбэг Дорж гэдэг хоёр хүн бол хов хүнийхээ одоо онцлогоос ч юм уу эсвэл дотоод ус ямар нэгэн байдлаас болж асуудал гараад ийн гэж би харахгүй байна. Ерөнхийлөгч, ерөнхий сайд гэдэг хоёр институт хоорондоо зөрчилдөд юм. За та өмнө чиг сайн мэдж баг банд инх хоёр, нэг намын хоёр хүн. За та бол нэг намын хоёр хүн бас Элбэг Дорж таа. За сүүл ерөнхий сайд байсан одоо гэхдээ яг Мегон Бинк болтдоо гэж байгаа ч гэсэн ерөнхий сайд Эрдэнэт ерөнхийлөгч Баттулга гэдэг ч юм уу ийм зөрчил байгаад энэ зөрчлийг яаж арилгах вэ? Энэ чинь л ингээд таны хэлдгээр нь уу намын даргаыг нь салгах чахаар хүчгүй болчихно, нүчгүй болцоор ерөнхийлөгч засаглал чинь өөрийнхөө намыг ялагдуулсан ч гэсэн ерөнхийлөгч өөрөө ирэх мэдлэлтэй байхын тулд энэ нь үнэн шүү. Энэ ингээд хоёр хүний маргаан биш байхгүй. Манай үндсэн хууланд юу гэдээ орцсон гэж ерөнхийлөгчийг хоёр удаа сонгоно гэдээ орцсон байсан юм. Ардын намын саяны үндсэн хуулийн өөрчлөлт төр өөрөө ч хэлээд байгаа 19 онд ч үлээ. Нэг сайн юм хийсэн. Нэг удаа. Ерөнхийлөгчийг нэг удаа сонгоно гэж. За хоёр удаа сонгохоор яадгийг. Хүн л юм чинь эрх мэдлээ хамгаална. Хоёр дахь сонгогчмаар нь шүү дээ. Тэр эхний 4 жил нь дахин сонгох ажлаа хийгддэг байхгүй. Дахин сонгох ажлаа сонгох ажлаа хийх гэхээр засгийн ажил руу орохоос өөр аргагүй болдог байхгүй. Ойлгож байна. Төсөвөд хоёр болчихгоо. Тий, төсөм өсөв хийгээл ингээл бас нэг аа манай ерөнхийлөгч бас энэ хийцэн шүү гэж юм харуулмаар байна шүү дээ. Тэг л байхаа. Ингээд тэр хүний буруу биш. Энэ хоёр удаа сонгоно гэдэг нь тэдний тийм мөр төлөхэд хийсэн. Тийм буруу болох гэдэг нь шүү дээ. Тийм л юм байсан. Түүнээс биш элгүй өвтөрт хэрэлдэд муудсан юм байхгүй. Их ярвэл элгүй хоёр дахь удаа сонгохдоо би бас намын даргаа жаа гаргаж ирсэн. Сонголж ирсэн. Яаж гарах вэ гэж юу? Нэг удаа сонгон 6 жилээр. Үнцүүлд хийц. Нэг алхам. Та одоо хоёр дахь алхам нь за тэр анх 92 онд үндсэн хууль батлагдлаа одоо гарчихсан зүйл байхгүй. Ерөнхийлөгчийг бүх ард түмнээ сонгоцглоор л
нөгөө хүн чинь бүх хартмын сонгогдсон учраас бас нэг болохгүй байхгүй юм хиймээр байдаг. Гэтэл тэнд нэг засгийн газар гээд нэг алтан гэдэг нөхөр нэг юм өөр юм хийхлээр нь. Тэгэл энэ төлт нийлүүлж ухаалаг төр гээд нэг юм яриад ингээд зөрчлөд ирсэн. Тэгэхээр ер нь явандаа бид нэр үнэхээр үндсэн хуулиар тоглоод иж болохгүй. А тэгтээ үндсэн хуулинд ийм зарчим шинжилгээ хийх ёстой өөрчлөлт. Том өөрчлөлт шүү. 1 2 3 өөрчлөлт хийх ёстой. Тэр нь парламентаа сонгохыг хэлэхэд байгаа шүү. Зөв. Гэхдээ зөвхөн парламент шүү. Парламент дээр нэмээд ард түмний төлөөллөгийг оруулдаг бүлтгүн гэхээр янз янз аргууд бай. За. Ганцхан жор байхгүй. А тэгтээ парламентаас ард түмнээс биш болохоор зардалж хэрэгдэл байхгүй. Дээр нь нөгөө сонгогдсон нөхөр чинь би ард түмэн сонгогдчихчих чи юу яриад байгаа гэж хэлж чадахгүй байхгүй. За яг жинкнээс гоё болгоё гэвэл нэг иймэрхүү байдлаар шийдэж болох юм. Аа. За сүүлийн асуулт. Ерөнхийдөө Баталгатай ер нь хэр харилцаа холбоотой байна. Одоо та зөвлөхөр нь ажиллаж байгаа. Зөвлөлдөж байна уу? Сүүлд ер нь хийцэн болж. Битүүр ер нь. За хаяад нэг болцдог. Яг уу ардсан түрүүн миний асууж байсан асуулт дээр ардсан намны ерөнхий эрх мэдэл дээр ч юм уу яг энэ агуулга дээр баталгаа ерөнхийдөө зөнгөлж байна гэдэг танаа намынхын шүүмжил гадаас гэсэн хараа тийж дүгнэхэр байна. А тэг яг энэ цаг үед ардсан нам руугаа орж ичих нам ийм байх хэвээр гээд хүчтэй тэ агрессив аягүй тийм зүйлсийг ерөнхий сайдаасан алтан ууйг яриад. Жинко баталга алтан ууйг хоёр нийлээд ардсан намыг авах гэдэг юм. Одоо нэг юм ойлгох. Таныг бүр намын дарга болох гэдэг зүйл яригдаж байна шүү. Алтан ууйг гэдэг хүн ямар хүн гэхээр би хэн нэгнтэй нийлж ямар нэг хийдэггүй юм биш. Би ардсан намын даргаар яг энэ хүн дээр гадарчсан юм түүхэнд байхгүй 6 жил ажилласан. 6 жил ажилласан. Би яа 6 жил ажилласан ихлээр бүх санаа оног сонсож чаддаг. Тэгээ бүхсэд яхих юм харах чинь ингээд хэдэн парагц марагц гитсэн байсан. Тэр цуглуулаад Монгол хүн 2020 онд яаж амьдрах хэвчтэй. Энийг төлөөл ажиллая гэдэг. Хүн чинь сайнтай мөрт алтан өгчсөн алдаа дутагдлаа бас олдсон юмтай шүү дээ. Энийг олж харддаг тийм л арга ухаан лидерл зохицуулт хийдэг болохоос биш. Нэг нь гарч ирээ нөгөөхөө хөөж уулаад түрээд намаас нь хас чаяад энэ эднэр бол умдээ. Тэгм учраас нийгэмд итгэлтэй бай. Би өөрийнхөө үжил баримтлал зарчимдаа бол өнөөдөр хүртэл тууштай яваа. Цааш тааш тууштай бай. Тэр нь би илтер хэлсэн шүү дээ. Намайг арчсан нам надад бараг жижигдээд байна гэхлээр өө их томорч чиг. Үгүй. Арчлын үнэт зүйл арчсан Монгол улс надад илүү том аа. Чухал бай. Тэрний төлөө би арчсан намд хаан баймаар байна. Тэрний ч хийх билэн л гэж хэлсэн. Тэнгүүт нь ааста нөгөө батлагтайгаа нийлээд нам аваад юу н жоох юм дээ. Наа чи жоох юм байхгүй юу та. А энэ байгаа удирдлагууд нь нөгөө дайчин давшингуу тэгээд тэр үжил баримтлал зарчмынхаа төлөө ажиллах юм бол хүмүүс алгах таш л авах шүү дээ. Та ч алгах таш. Би алгах шүү дээ. Би дуурахгүй байна шүү дээ. Өнөөдөр алгах ташхгүй юм. За баярлалаа. Нэвтрүүлгийн ярицх цаг богинохон байлаа. Ярих зүйл бас их олон байлаа. Тэгээд урилга хүлээж авч ярилцсан танд их маш их баярлалаа. За тэгээд дараа дахиад өөр асуудлуудаар бас ярилцах цаг гарна гэдэгт итгэлтэй байна. Тэгээ тэгээ. Ер нь 170 их яриуллээ шүү. За баярлалаа. Агаа намаа. За. За баярлалаа үзэгчдээ. Лавгийн төв нэвтрүүлгийн энэ удаагийн ярилцлагын зочлол улсын ерөнхий сайдаасны олон улсын хурлын гишүүнээр ажиллаж уу алтан ууйг оролцлоо. Тэгээд эрт 7 оногийн лавгийн төв нэвтрүүлгээрээ эргээд уулзцгаая. Баярлалаа. Батлах ард түмний хөөмэн самуунд ийм үг үүрлэх гарна чинэ би бас сонсонгүй. Бүгдийн сайд хүнийг ч нэр төвшөхгүй. Хэрдүү ортол маргүй. Төшөв рүү ортол маргүй болсоо байдаг ш. Бид нар хамтаа ядах ёстой болохоос биш. Бид нар хамтаа ядах ёстой. Тэр зүгтээ би билээ.